бид sagil сумын баян зүрх багт зохион байгуулагдсан мянган адууны баярын 2 дахь өдрийн үйл ажиллагаа та бүхэнд хүрч байна. Энэ бол энэ адуучин гэдэг ийм сайхан тэмцээний эхлэл зөвхөн sagil сумын баян зүрх багаас дөрж гарсан. Sagil сумын баян зүрх багт ажиллаж амьдарч байгаа малчид за мөн сумын sagil сумын бусад багуудын адуучин залуучууд энэ тэмцээнд оролцсон байна. За тэмцээн маань ямар зорилготой, ямар бодлого агуулсан бэ гэвэл 1186 адуу өнөөжил манай sagil сумын баян зүрх багийнхан тоолуулсан байгаа. За энэ яагаад онцолж авч үзэж байгаа юм бэ гэвэл 2000 оноос хойш малын хулгай ихсэж ялангуяа хил дагуухад малчд маань малгүй шахуу унааны моргүй шахуу үлдчихсэн цаг саяхан тэгээд сүүлийн жилүүдэд бас улс их орн маань энд бас онцгой анхаарал тавьж хандуулж энэ адуу гэдэг мал өхрөр гэдэг мал өсөж өржиж мянга давсан энэ сайхан баярыг тэмдэглэж байгаа юм. За энэ адуучин тэмцээнд бол 3 үндсэн тэмцээн хийхээр сонгосон байдаг. За энд манай энэ дөрвүүдийн дотор төвөн дэлгэрсэн уламжлагдсан малиа тавих гэж ийм тэмцээн байдаг. Энэ морины ирж хурдаар ирж газартаа тавьсан юудын малгаан дээр малиагаа үлдээж яг онж тавих ёстой. За энэ бол нэг орлуулад хийж байгаа ийм үйл ажиллагаа. За энэ дээр газартаа улаан даагууд ирсэн байгаа. Энэ дээр морьтой тавьж ирсэн залуучууд маань малиагаа тавиад яг тэр малиа бол яг тогтсон энэ тохиолдолд бид нэгдэг гэж авах хэрэгтэй наа. Нэгдүгээр багийн малчин соёл гэдэг адуучин залуутай энд орж ирсэн байна. За энэ бол онсон өнгөрөө явчлаа тэрийг тосуулж тавих юм уу янз бүрийн ийм ажиллагаа байдаг юм байна л да. За ингээд бас нэгдүгээр багийн малчин шинэ баяр гэдэг энэ залуутай ирсэн. За энийг харъя зүгчдээ ингээд харах бараг орцсон болов гэмээр ийм юу харагчаад. За малчин бат эрдэнэ гарч ирж байгаа юм энэ бас Орос руу тогтдог ийм эмээл тогсон ийм залуу байна. Манай Монгол морд за энэ яг онжээ ташуурын малианы ишвэл бараг дээр байна. Энэ малиа тавих гэдэг бол их нарийн их мэдрэмж шаарддаг ийм урлаг юм байна. За энд болд орж ирж байгаа. Болд гэдэг адуучин залуу тавьсан энэ бол маш их хол зөрчлөө. Энэ оноо авч чадаагүй хаа гэж. За нармандах гэдэг залуу орж ирж байна. Энэ залуу ихэд халаас ирлээд тэгээд за морин зогсчгүй гэмээр загтсаад тавьчих шиг болох юм байна. Шүүгчд хэнийг оноо өгч байгаа хаа гэж. Энэ ташуур бас хийсэн байдаасаа бас болдго юм шиг байгаа юм. Бургасан тэр өөр модоо хийсэн малиа бол хөнгөн учраас ойгоод байдаг. Яг яргаа ташуур бол энэ дээр яг хүнд учраас тэр газартаа тогтож үлдэх нь бас харагдаж байгаа юм аа. За энд нэгдүгээр багийн малчин отхон баяр гэдэг залуу. Энэ нэгдүгээр баг маань баян зүрх багийг хэлж байгаа. Эндээс оролцож байгаа учраас давуу ирэхээр 5-6 адуучин залуу оролцсон байгаа эднийхээс. За ингээд бас сайхан онж тавьж байна. Энэ бас зөрөөд гараад явчихгүй тодорхой аюутай хэмжээстэй байгаа. За энэ 2 дугаар багийн малчин Баттулах гэдэг залуу тавилаа. За энэ яаж тавихыг харцгаая. За энэ бол ёстой жинхэнэ голлож жинхэнэ тавьж чадсан байна. За та нар бүхэн удаашруулсан байдлаас хараараа зураг яг ингээд тавиад өнгөрч байгаа. Энэ бас их эрсдэлтэй ийм тоглоом байгаа. За энэ sagil сумын боршоо багийн малчин Давааним гэдэг залуу
энд оролцож байгаа. За бусад байгууллагаас нэг малчид оролцсон юм тэмцээн байгаа нь одоо юунаас бас мөн цэргийн заставын одоо хөх толгойн застав гэж хэлдэг тэндээс хүмүүс оролцсон, цэргүүд оролцсон. За энэ одоо малаа бас өнгөрчлээ. Өнгөрөө гарчлаа тэр 6-аасаа гарцсан гэсэн үг. За сагил сумын 3 дугаар багийн малчин усны их гэдэг залуу одоо сонин содон нэртэй юм залуу малаа тавихаар ирсэн байна. За сагил сумын 3 дугаар багийн малчин алтан гэрэл одоо зурхаан дээрээс гарч байна. За алтан гэрэл маань одоо малаага тавилаа. Энэ их ойрхон очисан зүгээр оноо авах уу юу гэдэг асуудал шүүгчдийн одоо мэдд байгаа гэдгийг хэлье. За 4 дугаар багийн малчин Батбаяр гэж ийм залуу орж байна. За ингээд энэ бол хол зөрчлөө. Ер нь малаа тавих тэмцээнийг сүүлийн жилүүдэд байна хэрэгний олон улсын язгууруулгын наадмаас одоо сэргэж эхэлсэн. За сагил сумын 4 дугаар багийн малчин Мегмаржав гэдэг залуу одоо орж ирж байна. За энэ дээр бол одоо бас манай малчдын тэр ирэмгийн сайн ирчүүдэндээс бас харагдах ийм сайхан тоглоом юм байна. Энэ наадам бол одоо энэ бол их ойртсон одоо ийм харагдаж байна. Тэгээд энэ мориноос бүр одоо талд унжаад одоо ийм байдалд орж ирж штэ. Энийг бас анзаарах хэрэгтэй манай үзэгч. За одоо сагил сумын 5 дугаар багийн малчин Пүрүсрэн гэдэг одоо энэ залуу орж ирж байна. За энэ Пүрүсрэнгийн одоо малаа тавилтад өнгөрөө явчлаа. Их хол зорж байна. За мөн 5 дугаар багийн малчин Төгсөө гэдэг залуу одоо орж ирэх юм байна. Бараан дээрээс за Төгсөө явсан энэ солгоо талдаа тавьдаг юм байна. За энэ бас одоо оноо хөгээр болчлаа. Хүн хүний арга их өөр байдаг. Зарим нь тосуулж тавих, зарим нь хоошоогоо шидэж тавих одоо ийм ажлууд гарч байгаа. За энэ Сумья Бадар гэж Хэлийн цэргийн 245 дугаар ангийн дугаар заставын одоо цэрэг залуу одоо энэ хүүхэд бол одоо энэ нутгийн биш учраас бас тийм юу байхгүй. Мэдрэмж одоо бага байна их. Өмнө заставын Нямбат гэдэг залуу орж ирсэн байна. Орж ирж байна. За ирлээ. За энэ харъя. Энэ тавьчихад өнгөрчихжээ энэ хүүхэд одоо 5 оноо авч байна. Мундаг мэдрэмжтэй эндээс харж байгаа хүүхдүүд чинь тэр залуучууд бол одоо яаж тавьбал тогтоох уу гэдгийг бас харддаг юм шиг байна. Энэ хоёр цэрэг бол хоёулаа Завхан аймгийн цэрэг байсан. Эмнийг бүлгүүлэх гэж одоо манай төв халахын ярьдаг л да. За манай энэ ойрдод бол хангал дээр суух, хангал туйлуулах гэж одоо ингэж хэлдэг. За жинхэнэ утгаар нь бол булихыг туйлах гэж хэлдэг одоо бас тайлбарлах нь зөв байх. Ер нь морин туйлнаа гэж ярьдаг ийм учиртай. За ингээд одоо эмнийг бүлгүүлэгчдийн одоо анхны салхийг хагалж байна энд. За энэ хонгор тусмын адуу одоо манайхнаар бол хоо морин гэсэн одоо ингэж хэлдэг юм баг. За энэ залуу одоо тавихд бэлэн болжээ. Цочоож өгч байгаа хэрэг байхаа. За сайхан туйлсан энэ. За 2 3 дахь туйлаасан дээр одоо хөрөөр хэлдэг. Онж байна. За энэ залуу бол одоо даваан юм байна. Боршовагийн малчин. За одоо даваан юм байхаа. Морин дээрээ яаж туйлж яаж тогтохыг одоо харъя. За энэ түрүүн чочоон гарч гисэн учраас одоо хоо морь одоо дахиад явчлаа. Энэ залуу өсөрч хуугаад өрөө. Шүүгчд одоо усны их орж ирж байгаа 3 дугаараа гэмэлч. За энэ шүүгчд одоо ямар оноо өгөх нь тэдний асуудал. За сайхан зээрдсэн одоо баг насны адуу бай. За явсан. За ингээд одоо энэ дээр зүгээр дашрамт хэлэхэд энэ адуу гэдэг мал бас хүн доор мороо дүүжилдэхэд гიშгэлгүй. За 3 дугаараа гэмэлч алтан гэрэл мордлаа.
За тэгээд одоо бүдүүн морд за мөн баг морд бас туулах цовлох гэж одоо эднэр бол одоо бас янз янз байдаг л дээ. Энэ одоо бүдүүн морд бол их тухтай, тав, ажууч туулдаг ч юм уу юм би. Ер нь дээрээ огт юу ч тогтоодгүй одоо ийм бас морд байдаг шүү дээ нөгөө хэрэгсэн чөлөө манай малчных чөлөөний хараалаг морд одоо дээрээ хэнийг ч тогтоохгүйгээр одоо байж бархан одоо цол авч ирснийг би санаж байна. Манай сайхан надсан. Мигмарчав уучлаарай. Мигмарчав байна. Цагил сумын 4-р аваагийн малчин. За хонгор адуу. За энэ одоо бас цовлж ухаж байна. За энэ дан их хол биш одоо тийм багадуу учраас одоо шалтай туулж чадсангүй гэж үзэгч миний хувьд. За продюсер гэж 5-р аваагийн малчин залуу. Одоо орсон. За энийг сайхан. За энэ одоо их бүлэгдэг сайхан туйлдаг. За энэ бол одоо 5-р аваагийн малчин төгсөө гэдэг залуу байна. Цагил сумын. За төгсөөгийн бүлэг болохыг харъя. За энэ сайхан туйлсан их бүдүүн одоо нас гүйтсэн мар байна. За ингээд дахиад мордсон одоо Монгол хүний гайхамшиг. За 245-р ангийн заставын Сумья базар одоо мар үлгэх юм байна. За энэ цэргийн хүүхэд за энэ морин бөлгсөнгүү дээ. За энэ туйлахгүй юм байна. За ингээд яваад ирлээ энэ хүүхэд. За Нямбат гэдэг залуу байна энэ одоо цэргийн албан хаагч мөн дугаар заставын залуу. За энэ мөр одоо хэрхэн туйлахыг харцгаая. Энэ Завхан аймгийн хүүхдүүд гэдгийг би ярьсан. Энэ залуучууд одоо энд мордаа туйлах юм аа. За энэ туйлсан шүү. За тэр хоёр цовлол тэгэл одоо унж байна. Тэгмээд. За цагил сумын 1-р аваагийн малчин шинэ баяр. За энэ сайхан халимар барьж ирсэн байна. Энэ яаж бүлэхийг харцгаая. За тэгээд морь бүлгүүлсэн хүн бас ташуур малята байх нь одоо их зөв гэж ингэж тэнцвэр авдаг, мораа цогтөг одоо энэ. За энэ бол зүгээр одоо бас тийм тодорхой бухаж бүлэх нь харагдсангүй. За Батэрдэн 1-р аваагийн малчин цагил сумын. За энэ шархээр их одоо энэ төсвийн морин дээр одоо мордох юм байна. За энэ морь туйлн одоо бухан бүлгэн гэж их олон төрлөөр хэлдэг л дээ. Одоо бүдүүн морьд бол одоо бухаж бүлгэх туйлах. За энэ бол бас тэгж цочоон гарч гисэн адгуус зүгээр ингээд өөрөө унаад өглөө шүү дээ. Энд бол нэг тийм ур чадварын юм бол харагдсангүй гэж хэлэхээр. Энд бол одоо мордыг бол өөрснөө барьж ирж байгаа адуучид маань өөрснөө одоо сонгож барьж ирсэн мордыг бүргүүлж байгаа. За энэ цагил сумын 1-р аваагийн малчин наран мандах гэдэг ийм залуу байна. За наран мандах бол зэр төсмийн адуу барьж мордсон байна. Энэ туйлж байна. Гэтэ энэ тогтоод явчлаа. Энэ бол одоо унахгүйгээр болчлаа. За 1-р аваагийн малчин болд. За авч сартаа халтар дамар энэ туйлаад чи бас сайн одоо бүлэгч өгөхгүй. Хаач манай цагил сумын адуу бол одоо нэг сайхан хүч тарган одоо сэргэмж авсан юм харагдж байгаа. За энэ соёл эрдэнэ 1-р аваагийн малчин. За энэ бас бүлэгсэнгүй. За тэгээд тогтож хайна бохох гэснээр шуудраад явчих чинь одоо бид юмард. За энд одоо цагил сумын малчин отхон баяр байна. За энэ дахиад явчлаа. Энэ одоо туйлсангүй дээ одоо ингээд. За энэ одоо морь цаламдаж барих гэж одоо манайхан хэлдэг. Амгалж аргамж одоо таламдах гэж. Энэ бол бас их энэ ойрдуудаас баг үүссэн энэ манай ойрдууд, дөрүүдүүд, байдууд, ураанхаа, жагчин үүд эднэрийн дотор одоо их дэлгэрсэн юм одоо
морь барах арга л да. Морь одоо явган нүцгэн хоцорсон чинийг одоо бариад унаад явах юм одоо бас чадамж бүрдүүлсэн юм. За энд бол одоо морь зүслээгүй яг одоо энэ дотроос өөрөө барах морь богоолдох ёстой. Ийм даалгавартай өгч байгаа. За тэгээд морь одоо боловсруулах хангаа газрууд бол одоо говь газрууд бол ихэвчлэн уурах хэрэгэлдэг. Одоо хэд хэдэн алдын уургууд гэдэг одоо олон янзын уургнууд бий. Тийм одоо тэгэхээр манай энэ ойрдын талд бол ихэвчлэн морь цаламдж одоо ингэж байдаг. Энэ бол улсын уран бугуйлчдын улсын хурлаар манай аймгийн бас аюуш төгсөж байгаа гэсэн одоо тамирчид бас тэрүүн байр хэлж ирсэн өсөд тэргүүлж ирсэн юм одоо угтаа удамтай юм ард юм билээ. Ингээд одоо 3 дугаарагийн малчин алтан гэрлийг одоо морь гаргаж цаламдахыг харъя. За энэ явган цаламдах ёстой. За шахаж гаргаж өгөөд за энэ одоо 2 морь давхар орцсон за зэрэгцтэй хаад одоо ингээ сайхан татаж хэрэгдэж зогсоож байна. За энэ бол одоо шүүгчд оноогоо өгч байгаа одоо энэ. За одоо 3 дугаарагийн малчин усны их одоо цаламдах ёстой явган. За одоо ингээд за энэ бол одоо их амжилттай их богино зайд одоо цаламцмаараа татаж байгаа нь харагдлаа. За энд бол одоо цагийн сумын 4-р малчин Батбаяр гэдэг залуу одоо одоо цаламдахаар бэлэн болсон байна. Явган цаламдж байгаа гэдгийг би хэлсэн. За энэ эргэжтэй адуу нь за энэ адуу нь гарсангүй буцаад эргэжсэн. Энэ адуу цаламдах адуу бол энэ тусгай хашаанд шахсан байгаа. Энэ хашаанаас гаргаж одоо өгүүлж цаламдж байгаа. За ингээд одоо цагийн сумын 4-р малчин Мегмар жав гэдэг залуу одоо морь цаламдах бэлэн болжээ. За оруулсан татсан одоо амгарч алдаж байна. Алдчихлаа энэ. За энэ одоо 5-р малчин Пүрүсгэн гэдэг залуу одоо цаламдах ёстой. Энэ дашрамт хэлэхэд наадмыг манай цагийн сумын баян зэрхэг маш их сайн өндөр зохион байгуулалтаа сайн хийсэн гэдгийг одоо хэлэхэд илүүдэхгүй. За энэ орсонгүй. Орой богоодж чадсангүй гэсэн үг бай. За 5-р малчин төгсөө. За бас одоо орсонгүй богоод нь орны толгойд орж чадсангүй. За Цэргийн ангийн дугаар заставын байдаг Сумья базар. За энэ бас морь барьж чадсангүй. Оноосон морьд барих ёстой өөрснөө сонгож цаламдах ёстой. Тэр гарынх нь одоо дагуулan мөн одоо сөргөн гэж хэлдэг одоо богоолдоход энэ одоо аль аль урсгалаар нь ямар ч одоо чиглэлээр цаламдаж болох юм а гэдгийг одоо шүүгч зөвшөөрсөн байгаа. Ягаад гэвэл сум дотроо багийн хэмжээний одоо юм наадам болж байгаа учраас тэгээ улсын хурлаа нээж ишгийг бариагүй гэж хэлж болох юм а. За одоо соёл эрдэнэ цагийн сумын малчин одоо адуу гарлаа. За цаламжсан татсан. За энэ бол одоо бугуйл тасарчээ. За цагийн сумын одоо 1-р малчин шинэ баярыг одоо яаж бодох цаламжтай харьцаая гэж. За норсон, татсан, зогсоосон одоо энэ бол одоо 5 оноо авах хэмжээний болж юм байна да. Шинэ баяр бол одоо мундаг сайхан цаламдж татчих зогсоосаа. За Отгон баяр гэдэг малчин байна. 1-р малчин залуу.
За энэ одоо цаламдаа татаад зогсоож байна. Энэ морь цаламдах, за мөн таадах, тогтоох энэ төр гэдэг бол одоо бас энэ адууны дэр гэдэг хүмүүс бас их эрдэн байдаг гэдгийг одоо хэлж. Энэ сайхан орж хэн бүгэн за тэгээд барьсан энэ тооцсон баха. За ингээд 3 тэмцээний нийлбэрээр дүнгээр одоо шалгууруулах ёстой. За энд сагил сум 1-р овгийн малчин Нармандах байгуулж өгч байна. За одоо амжсангүй. Хойд нарсангүй гэж хэлж болохоор. За сагил сумын 2-р овгийн малчин Баттулах шинэ залуу одоо морой цаламдах юм байна. За цаламдсан татсан. Тэгээ чирээ явчихна энэ одоо эргэж тогтоох ясталдаа уг тогтоож тооцох систем. Чин давааны Варшавагийн малчин. Варшавагаас багаа төлөөж авч нэг хүмүүс орж байгаа. За татсан за алдлаа. За удахгүй одоо тэмцээний дүн гарах ёстой. Ер нь энэ адуучны энэ ахуйн малд сөрөгтэй холбоотой тэмээшний ч юм уу одоо энэ нэвтрүүлгүүд одоо зарим газраас сарлагын нэвтрүүлгүүд хийгээд байгаа. Тэгээ манай телевизтэй одоо энийг бас харилцаж тохиролцоод энэ багууд, сумууд бас ийм тэмцээнүүдийг хийхэд бид одоо бас та бүхнийг одоо нэвтрүүлж ийм боломжтой байж гэдгийг ашигламж хэлэх хэрэгтэй. Энэ зөвхөн мянган адуунаар зориулсан адуусан тэмцээнд амжилттай оролцож нэгдүгээр ажилласан тул алтан медаль өргөнжил өнөр хийзүүлэр шагнав. Адуусан таныг алтан тураас ажлаа хүлгөөтөн осоо цагаан хэмэртэйг. За энэ одоо бас шинэ баярт маань одоо алтан медаль даагаар шагнаж байна. Даагийн шагналыг хаан одоо багийн малчд багийнхаа малчд өөрсдөө одоо гаргасан. Энийг бас хэлэхгүй өнгөрч байна. Отхон баяр. Улсын сагилсан баян зүрхвагийн мянган адууны баяр зориулсан адуучин. За сагил сумын баян зүрхваг мянган адууныхаа баярыг хийж за энэ адуучин тэмцээн зохион байгуулж энэ одоо тэмцээнд та амжилттай оролцож алтан медаль дааг одоо баярын бичиг өнөг үзүүлээ шагнуулсан шүү дээ. Сэтгэл ямар байна? Маш их хэндөр байна. Одоо ингээд болно. Улсын олон залуучуудтай авгайсан байгааргаад тэр үсэндээ маш сэтгэлэн дээр байна. адуучин хэмээн нуус өшөд хичнээн адуу хичнээн байна. баян зүрхвагийн мянган 30 тонн адуутай. Нэг хэсгээс холгоо шүлгээгээд бас юм болж ирсэн биз дээ. Тийм хот яасан манад 1990-ад оноо 2000 оны каруул дахуулаад хот яасан. Түүнээд юунд бид нар одоо 2018 надад хамгааж ицсэн. Улгаатай тэмцснээс бол энэ өдөр одоо 1000 тонн адуутай болсон нэг баяр хийж яваад нэг байна. адуучин тэмцээний бүрдүүдэд орж ирсэн юм бол адуучин болж байгаа энэ тэмцээний одоо үеэр бас энэ баян зүрхвагийн мянган адууны баяр зориулсан хатрах жороо мордын одоо шарвуура 2018 оны 6 сарын 4-нд өргөнцөд эрдэнэ хүндэт усны танаа. за мянган адууны баярт амжилттай оролцож адуучны төлөвт одоо дэд байр эзэс учраас баяр хүргье. Тэгээ сэтгэлээ хэлэх үү? За одоо миний юунад нэг баяр хийж байгаа. Амжилт та. За чамд ажилчаа амжилт амьдрал эрдэнэт мал зэрэгс гин үзүүлж ашиг шинэгийн нэмэгдүүлэн мал цохон ажлынхаа арга туршлагаар малдаалан улсын сайн малчин хэмээх эрхэм алдрыг нутаг орныхоо нарыг өндөрлт өргөж явсанд хүндэт усны танаа. Машина гарч. МБС телевизийн хамт олон нэрч 2 өдөр хүндэтгэлтэйгээр үйлчилж өгсөн МБС телевизийн нийт ажилд нь албан хаагчтай цаашлахын ажил хөтөлбөр бүрэн бүтээл өндөр амжилтыг хүсье. Наадмууд 2 өдөр маш сайхан зохион байгуулсан. Манай үнэн хөл гал энэ манай үе очид
итгэвч оролцож гэсэн бас энэ сүм орны баг барганы залуучууд маш сайн оролцож байгаа. Одоо шийдэн дээр ажилласан улсууд тэгээд машин мөрдөгсөн улсууд энэ бичлэгт маш сайхан ус. Тэгээд сэтгэл өрөндөө нэнэд тэгээд хамтран ажилласан танай төлөөс баярлалаа. Манай энэ зэрэг багийн 1136 надад тоолж баяраа бол сайхан тэмдэглэж өнгөрүүлж байна. Тэгээд 2 өдөр сайхан зохион байгуулалт өндөртөө сайхан баяр боллоо. Тэгээд энэ тэндээс хүрэлцэн ирсэн бүх үеачд өгчүүдэд их баярлалаа. Тэгээд одоо маань утгагүй түн хөрөх болтгоо гэж яриад өгөн дэвшүүлье. Энэ нэвтрүүлгэнд оролцсон бүх хүмүүс за мөн одоо Баян зүрхийн хамт олон та бүхэнд эрүүлийн аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж энэ нэвтрүүлгээ төгсгөж байна. За дараашийн нэвтрүүлэг хүртэл баяртай үзэгчдээ баярлалаа.